Илгээбэтэтө хүмүүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. Тэгээ сайн бай цануу хүндэт сонсогчдоо 6 дугаар үйлрлийн шин дугаар маань эхэлж байна. Тэгээ өнөөдөр бас илүү сонирхолтой сэдвэр та бүхэнд мэдээлэл хүргэж чинь. Тэгээд манай зочин маань эхлээд өөрийгөө танилцуулна. За сайн байцгаана уу сонсогчдоо. Намайг Билгүн гэдэг. Би одоо хуульчаар ажилладаг. 8 дахь жилдээ хуульчаар ажиллаж байгаа. Тэгээд мөн нодон 2019 оноос эхлээд нэгдсэн үндэсний байгууллагын тэгш боо чөлөө дайны зохицуулагчаар ажиллаж байгаа. За тэгэхээр сонсогчдод бас нөгөө тэгш боо чөлөө дайн гэхээр сайн мэдхгүй гэж магадгүй. Тэр нь яг ямар аян юм бэ? Энэ тэгш боо чөлөө дайн болохоор ерөнхийдөө 2013 оны 7 сараас эхлээд нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын газраас одоо LGBT хүмүүсийн эрхийг хамгаалах тийм кампанит ажил маягаар анх эхэлсэн. Монгол улсад бол 2018 онд анх хэрэгжиж эхэлсэн байгаа. Бол кампанит ажлын маань зорилго нь LGBT хүмүүсийн талаарх зөв мэдээллийг нийгэмд түгээх, хүмүүст тэр талаарх зөв боловсрол мэдээлэл олгох. Тэгээд босод ялгуурлан гадуурхаж байгаа аливаа асуудал болон босод LGBT хүмүүсийн эсрэг үүсэж байгаа асуудлыг айлуулах, багасгах, арилгах, ялгуурлан гадуурхалтыг ер нь зогсоох тийм зорилготой мэдээллийн чанар, мэдээллийн тийм кампанит ажил байгаа. За. Тэгэхээр хүрэлцэн ирсэнд баярлалаа. Хүрсэн баярлалаа. Тэгэхээр та гадарлсан бах нэг хуулийн талаар ярьж магадгүй юм шиг байна гэдэг тий. Гадарлаагүй ч гэж магадгүй. Ер нь бол бид хоёр хуулийн талаар ярина. Гэхдээ нуршихгүйгээр бөгөөд хүн болгонд илүү ойрхон хүрэх сэдвийг сонгосон байгаа тий. Ерөнхийдөө өнөөдөр бол LGBT хүмүүстэй холбоотой хууль тогтоомж, Монгол улсад ямар хууль тогтоомж байдаг, ямар ямар хуулиар юг зохицуулдаг талаар товч мэдээлэл өгье гэж бодсон. Гэхдээ өнөөдрийн яг тэр хууль дондаа хамгийн миний сонирхож өөрийн одоо судалдаг хууль нь болохоор ижилхүүсийн хүмүүсийн гэрлэлтийн одоо гэрлэлтийг ямар улсуудад зөвшөөрсөн, ямар хэлбэрээр зөвшөөрсөн, одоо Монгол улсад ямар шатндаа байгаа вэ гэдэг талаар ер нь би өөрөө хуваараа сонирхдаг байгаа. Тэр талаар товчхон мэдээлэл өгье гэж бодсон. Ерөнхийдөө одоогийн байдлаар бол ижилхүүсийн хүмүүсийн гэрлэлтийг яг бүтэн гэрлэлт хэлбэрээр бол ойролцоогоор 29 улсад хүлээн зөвшөөрсөн байгаа. Тэгэхээр яг бусад гетеросексуал хосуудтай яг адилхан гэр бүл болоод үр хүүхэд үржилж авах уу эсвэл нэг сервис гэж ярьдаг тийм тэгч ихээр хүүхдэд болох уу яг адилхан гэр бүл болоод бусад бүх хосуудын гэр бүлийн гэрлэгсдийн бүх эрхийг тэн идэлх тийм боломжтой хуулийг баталсан 29 орчим ер нь улс байгаа. Үүнээс гадна яг бүтэн гэрлэлт биш өөр хэлбэрээр одоо ижилхүүсийн хүмүүсийн харилцааг хүлэн зөвшөөрсөн хууль тогтоомжтой улсууд бас байдаг. Одоо хамгийн энгийн жишээ гэх юм бол Израиль улсад байна. Өөрийнх нь улсад бол хоёр Израиль улсын иргэн хоорондоо гэрлэх хуулийн зохицуулт бол байхгүй. Гэхдээ ижилхүүсийн хүмүүсийн гэрлэлтийг зөвшөөрдөг улсад, жишээлбэл Америкийн нэгдсэн улсад хоёр Израилийн иргэн гэрлэлтэд бүртгүүлээд ирэх юм бол тэрийг Израиль улс хүлээн зөвшөөрнө. Тэгэхээр тийм нэг хэлбэр байгаа. Дараагийн нэг хэлбэр нь болохоор хамтран амьдрах хэлбэрээр яг хүмүүсийн ижилхүүсийн хүмүүс, LGBT хүмүүсийн хосын харилцааг зөвшөөрсөн тийм улсууд байгаа. Энэ нь болохоор яг бүрэн гэрлэгсэд биш, тэднээс бас арай жоохон их үргийн хувьд арай богинох цөөхөн тийм их үрхтэй. Гэхдээ яг бас хүлэн зөвшөөрсөн нэг хэлбэр байгаа. Манайд ч гэсэн ер нь одоо гэрлэл, манайд бол яг одоогийн гэр бүлийн тухай хууль нь бол хамтран амьдрагч гэдэг ойлголт байхгүй байгаа. Гэхдээ сүүлийн гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр энийг оруулах ёстой гэсэн тийм санаа явж илээ. Яагаад гэхээр одоо зөвхөн LGBT хосууд биш, зүгээр гетеросексуал хосууд байгаа тийм хамтраад 10 жил амьдардаг. Гэхдээ гэрлэлтэд батлуулаагүй, дундаасаа хүүхдтэй, хүүхд 8-9 настай байдаг. Тэгээд яг хоёлаа 10 жил амьдраад дундаасаа мөнгө төгрөг гаргаад байр энтэр авдаг. Дараа нь 10 жилийн дараа гэрлэлтэд бүртгүүлээгүй, тэгээд хоёр тишээ болдог. Гэтэл яг тэрийг зохицуулах гэхээр гэрлэлтэд бүртгүүлээгүй учраас гэрлэгсэд гэж үзэхгүй ээ гэд хөрөнгөн дээр маргаан гардаг, хүүхдийн одоо асран хамгаалах эрхтэр маргаан гардаг. Тэгэхээр энэ хамтран амьдрагч гэдэг бол бас зөвхөн LGBT хүмүүс биш, ер нь бүхэл одоо
одоо орчин үед ялангуяа 21-р зуунд бүхэл асуудад одоо энэ хамтран амьдрагч гэдэг ойлголтыг хуулинд оруулах тийм шаардлага үүссэн байгаа. А өөр босод дараагийн хэлбэр бол яг тийм бүрийн хэлбэрээр нөлөө зөвшөөрсөн. Ялангуяа Европын орнууд, Европын албаны орнууд Канада, Америк, Австрал, Шинэ Зеланд, тэгээ Өмнөд Америкийн Бразил, Аргентин гэсэн энэ орнуудад ер нь бол яг хуулинд батлагдаад LGBT хүмүүсийг яг хоорондоо гэрлэх тэр бүх нөхцлөөр нь хангасан байгаа. Хамгийн сүүлийн миний мэдж байгаа жишээ гэх юм бол ноднын Тайван улсад Азад одоо анхудаа LGBT хүмүүсийн гэрлэлтийг хүлээн зөвшөөрсөн тийм хууль батлсан байгаа. За баярлалаа. Тэгэд сонсогчтой хэлгээ нөгөө гетеросексуал гэж яриад байгаа бас зарим нь энэ нэр томьёог мэдхгүй ч магадгүй. Ер нь бол стрейт гэдэгтэй ижилхэн эсрэг хүйсийн хүмүүстэй татагддаг бэлгийн чиг баримжаатай хүмүүсийг хэлж байгаа. Шүү. Тэгээ ер нь яагаад одоо хүмүүс одоо яг энэ same sex marriage буюу ижил хүйсийн хүмүүсийн гэрлэлтийг хүлэн зөвшөөрөөч, энийг хүлэн зөвшөөрсөн хувь батлуулаач гэдэг хүмүүс маш олон одоо хөдөлгөөнүүд, аргументууд гарч байгаа л да. Яагаад ингэ заавал зөвшөөрөх хэрэгтэй юм бэ? Зөвшөөрөхгүй байж болдгоо юм уу? Тэ зүгээр л явж исэн бидтэй гэх тиймэрхүү маш олон аргументууд байгаа. А миний хувийн зүгээс хувьч хувьар харахад бол манай үндсэн хуулинд угаасаа хүн болгон тэгш эрхтэй ямар нэгэн байдлаар ялгуурлан гадуурхалтаа сангид байх ёстой. А тийм угаасаа арчилсан үндсэн хуультай. Тэгэд та хэд ч гэсэн өөрсдөө ингэ төсөөлөд үзвэл нэг одоо street хос яг адилхан хайрлаж дурлаад гэр бүл болоо цаашдаа хамтран амьдрья гэд тэгэх эрхтэй. Манай одоогийн гэр бүлийн тухай хуулиар тэгэх эрхтэй байхад гей хосууд хоорондоо гэрлэхээр болохгүй байна гэдэг чинь street хос давуу эрхтэй, гей хос тэр үндсэн хуулийн заасан тэгшэрх гэдэг юм. Яг адилхан гэрлэх эрхээ эдэлж чадахгүй байна гэдэг нь одоо хоёрдогч ангийн одоо иргэн ч юм уу, second class citizen гэж ярьдаг те. Хоёрдогч тийм англилд ороод нэг стрейт хосоос нэг ихэн дутуу болчих харагдаад байхгүй. Тэгэхээр энэ чинь яагаад шудрах одоо тэр үндсэн хуулийн заасан тэгш байх их дээрэс нь хар ухаанаар ботго шудрахсны зарчим хүртэл нэцгүй тийм асуудал байгаа тийм. А тэгээд ижил хүйсийн гэрлэлтийн хүлэн зөвшөөрөх ёсгүй гэдэг аргументууд бол ихэнхдээ ер нь их уламжлалт консерватив үзэл бодолтой хүмүүсээс гардаг. Дээрэс нь шашны ялангуяа христийн шашны бүлгүүд группүүдээс ер нь их тийм эсэргүүцэл нэлээд ирдэг байгаа. Сая бас 15 онд илүүд Франц улс ижил хүйсийн Франц улс ч одоо Европын тийм баруун Европын хүний эрхийг маш өндөр түвшинд хамгаалдаг улс дөнгөж 2015 онд л баг гэрлэлт ижил хүйсийн гэрлэлтийн хүлэн зөвшөөрсөн хууль батлсан. Батлагдах хүртлээр маш олон хэдэн зуун мянган хүн Парисд тэр одоо католик шашинтай шашны сүмийн хүмүүс эсэргүүцэл илэрхийлж одоо гэр бүл бол зөвхөн эрэгтэй эмэгтэй хоёрын хооронд байдаг ариун нандин зүйлээ гэдэг ч юм уу тиймэрхүү аргументууд маш их гаргасан. Гэхдээ Франц улсын иргэд бол дийлэнх олонхын дэмжээд тэгээ хууль нь парламент нь баталсан тийм хууль ижил хүйсийн гэрлэлтийг зөвшөөрсөн хууль баталсан байгаа. А тэгээд тийм ер нь бол одоо эсэргүүцдэг дэмждэг олон одоо шалтгаанууд аргументууд байна л да. Эхний жишээ хэлэх юм бол түрүүн хэлсэн те одоо гэрлэлт бол уламжлал ёсоор эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хооронд л байх ёстой ариун нандин зүйл гэж нэг тал нь одоо эсэргүүцж байгаа тал нь үзэж байгаа дэмжиж байгаа тал нь бол те энэ бол эрэгтэйш байх ёстой иргэн бүр би миний бэлгийн чиг баримжаа ямар байхаас үл хамааран би хайртай хүнтэйгээ гэрлэх эрх надад байх л ёстой гэсэн тийм аргумент байгаа. Нэг инээдтэй юм ярьчих уу. Аа нөгөө комедиан байдаг те Wanda Sykes гээд өөрөө лесбиан хүн тэгээд их нэртэй. Тэгээд өөрөө ярьж лээ л дээ. Ингээд би юурээсээ яагаад ингээд хоёр гей хос ингээд хоорондоо гэрлэлж байгаа нь тэр street хосын гэрлэлтэнд гэрлэлтийн ариун нандин байдал нөлөөлөд байгааг юурээсээ ойлгохгүй байна гээд. Тэгээд үнэхээр гэрлэлтийн энэ ариун нандин байдлын уламжлалыг хадгалж авч явъя гэж байгаа бол та хэд гей гэрлэлтийг хориглох биш нөгөө гэр бүл салалтыг хуулиараа хориглох хэрэгтэй. Огц нэг гэрлсэн л бол дахиад ерөөсө гэр бүл салж болохгүй. Тэр жигтэй ингээ насаараа амьдрах хэрэгтэй. Тийм хувь баталж ийж одоо энэ гэрлэлтийн ариун нандин байдлыг хадгалах ёстой бидтэй. Одоо тэр бараг л маф шиг те нэгэн торсон бол дахиж гарахгүй. Тиймэрхүү одоо инээдтэй боловч цаанаа тийм одоо логтой тийм аргументууд бас явж байгаа. А тэгээд дараагийн нэг одоо ижил хүйсийн гэрлэлтийг хүлэн зөвшөөрөхгүй гэдэг эсэргүүцдэг аргумент нь бол одоо стрит хосууд бол тэр үрхүүд гаргана одоо үрхүүдтэй болон цаашаа энэ нийгэмдээ одоо
хувийн нэрээ оруулаад хүн амын өсөлтөнд нэмэр болоод явна. Гей хосууд бол LGBT хосууд бол одоо юу нөхөн үрчхүүдээр үрчхэн асуудал дээр бол цаашаа ингэж хүн ам одоо нийгэмдээ хүн ам нэмэлтгэхэд ямар нэгэн нөлөө үзүүлж чадахгүй гэдэг тийм аргументууд бас яваад байгаа л да. Тэгээд энэ дээр бол би бол энэ төс санал нийлдэг. Яагаад гэхээр гей хосууд ч гэсэн адилхан хүүхэд үрчилж авч болно. Одоо жишээлбэл асрамжийн газар ч юм уу те стрит хосууд өөрсдөө эдийн засгийн байдлаас ч юм уу ямар нэгэн байдлаас болоод өөрсдөө өсгөж чадахгүй, төрүүлсэн мөртлөө өсгөж чадахгүй үлдээсэн ч юм уу те зөндөө хүүхдүүд байгаа гэтэл тэр хүүхдүүдийг үрчилж аваад яг л адилхан одоо хоёр аав хоёр ээжийн хайр халамжаар нийгэмдээ хэрэгтэй хүн болгож өсөх бүрэн боломж байгаа гэтэл тэр боломжийг хаах одоо ямар ч шаардлага байхгүй гэж би бол хувийн зүгээс харж байгаа. А тэгээд дээрэс нь одоо шинжлэх ухаан, ангаах ухаан сайн хөгжсөн. Нөгөө surrogacy боёо тэгч ихтэй. Тэгээд одоо зарим улсад бол хүлэн зөвшөөрсөн байгаа. Манай улсад бол хүлэн зөвшөөрөхгүй санагдчихэв. Зарим улсад хүлэн зөвшөөрсөн тухайн тэгч ихтэй. Одоо харилцан тохиролцоо зөвшөөрөөд тэгээд гей осын хүүхдийн тэгээд төрүүлээд тийм тэгэхээр нөгөө хүүхдүүд төрөл дээр бол надад бол дангаах хөгжсөн 21-р зуунд ямар нэгэн асуудал бол байхгүй гэж харж байгаа. Тийм дээр нөгөө нөхөн үрч хүн ирэх гээд бас аюу юм хүн болны нандин ирэх байгаа шүү дээ. Тэрэн рүү хүмүүс бас их халддаг те. За LGBT хүн ч үгүй ч ингээл хизээ хүүхдтэй болох юм гэж байн асуух. Хүүхдтэй болох ёстой юм шиг тулгах. Эсвэл одоо хинтээ бараг бэлгээ хэрцэнд орох ёстой энэ төрлийн хүртэл заах тийм асуудлууд байгаа ддаг. Яг уу илүү эмзэг бүлгийнхэнд илүү их хүрээд идэж штэ. Жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй хүн хүүхдтэй болох юм уу эсхийн ингээд шууд асуугаал яриад яаж хийх үү гэдгээс ахуулаад айгүй амар. Гэтэ эргэл нөгөө хинч хүсвэл одоо хүүхдтэй болох боломжтой болсон маш олон аргууд байгаа. Тэгэхээр энэ үед бол нэг яаж хүүхдтэй болох юм гэдэг асуулт бол айгүй утгахгүй л байгаа байхгүй. Тийм энэ бол нөхөрчгөө ирэх бол тэ хүний хувийн маш тийм хувийн хувь хүний өөрийнх нь хүсэл зориг өөрөө шийдэх асуудал болохоос биш хин нэгний дарамт шахал нийгмийн дарамт шахал тэ одоо манах цагаан сараар гэр бүлээр уулзахар нас чинь явлаа оройтлоо хүүхдтэй болж гинөө үрийн цулаа үзүүлэх өмөрлүүлэх нөхцөлүүд тэ дандаа тэгж асуудаг. Би бас нэг айгүй сэтгэл эмзэглэмэр жишээ сонссон. Манай нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл болсон болроо гэд өсгөө гэдэг тэ тэр үсгэн оролцсон нэвтрүүлгийг сонсч ийсэн чинь имлэг дээр нөгөө төрөхгүй жирэмсэн төрөх төгцөн тэгээ нөхөртөөгөө хамт очоод яг ингээд имлэгийн үйлчлэгээ авч ийсэн чинь хоёр суйлагч нь яг ингээд хаалхны цаана энэ хоёр одоо ийм байжж бас хүүхэд гарах гээд ингээд төрөхгүй явж ахч гэж тэгээ өөрсдөө яа гэж гэж ярьсан тэр нь бүр ингээд өөрт нь айгүй имзэг санагдсан гэд ярьж ийсэн. Тэгэхээр бол энэ хүний одоо нөхөрч энэ хэрхэнд бол одоо хинч гаднаас гар хүүхдтэй бол хүүхдтэй бити бол өөрсдөө яа гэж ийж ингээд тэр гэж хийх бол ирэх байхгүй тийм үгээсээ тэрд бол санал нийлж байна. А дараагийн нэг одоо ижил хүүсийн гэрлэлтийг одоо эсэргүүцдэг бас нэг аргумент нь бол тийм хүүхэд ингээд төрснийхаа дараа заавал ээж аав гэсэн нэг тийм хоёр юм рол модел хоёр юм одоо юу гэдэг тийм дүр ингээд заавал байх ёстой. Эмэгтэй хүүхэд бол ээжийгээ харж тийм эрэгтэй хүүхэд бол заавал эрэгтэй хүний тэр дүр амьдралтанд байж аавыг харж тэгж баланстайгаар мөчгүй бол ингээд том болоод янз бүр ямар ч хүн болох юм билэ гэсэн тийм аргументууд бол бас байдаг. Гэхдээ энэтэй бол би бас санал нийлэхгүй. Яагаад гэхээр гэр бүл гэдэг заавал төгс одоо ингээд ээж, аав, хүүхэд гэдэг ийм гурван элемент байхгүй л бол гэр бүл биш гэсэн тийм хуучин сэг уламжлалт ойлголт л одоо ер нь бол үе өнгөрөөж байгаа. 21-р зуунд гэр бүлийн маш олон төрөл байгаа. Нэг ээжтэй, нэг хүүхэдтэй нэг автаа үрэх толгуулсан аа үрэх толгуулсан ээж эсвэл ихнэр нөхөр хоёр хүүхэдгүй те тэр бол бас л гэр бүл эсвэл эмээ ач ч юм уу те тийм байхад тийм байгаа тийм учраас заавал ээж аав гэд тийм дүртэй гэр бүлд өссөн байж ижил сайн хүн болно мундаг хүн болно хүмүүжлтэй хүн болно зөв хүн болно гэсэн тийм бол байхгүй багаас ээж аавгаа алт зуур даралцсан ч юм уу тийм өссөн зөндөө мундаг тийм шинүүд байга. Тийм болохоор яг ингэж уламжлалт тийм хайрцгэлж гэр бүлээ тэгж ойлгох нь бас 21-р зуунд хоцрогдсон асуудлаа. Тийм болохоор энэ нөгөө хүүхд заавал ээж аав гэсэн хоёр төр амьдралтай байх ёстой гэдэг аргумент бол би бол тэрнтэй санал нийлдэггүй. Тэгээд бас нэг жишээ нь одоо LGBT байх, гей байх нь өөрөө
одоо байгалийн зам бусаа гэл айгүй яригддаг те. Эн дээр бол угаасаа цаанаасаа ингээд хүн байглаасаа ингээд төрж байгаа хүний бэлгийн чиг баримж бол те өөртөө хөв хүний яг тэр өөрийн онцлог тэр өөртөө хамт заяадаг тийм хүний баруун солгоо төрнө гэдэгтэй адилхан өөртөө заяадаг тийм зүйл байгаа. Одоо жишээлбэл амьтнад ч гэсэн тий одоо амьтны их их төрөл зүйлүүдэд одоо ингээд зоопаркт байгаа та хэд бас мэдээ уншижсэн бах тий ингээд хоёр пингвин ч юм уу тий хоёр эрэгтэй пингвин нийлээд өндөг дараад ингээд тэр өндгөө ингээд хамгаалаад ингээд божилсан тийм шинүүд байгаа. Тэгэхээр амьтны аймаг аймгийн олон төрөл зүйлд бас энэ homosexuality буюу тэр ижил хүйсийн бие биендээ татагдж байгаа байдал илэрдэг. Тийм болохоор энэ одоо байгаль дээр ч гэсэн байгаа зүйл учраас энийг байгалийн зам бусаа гэдэг одоо гэж эсэргүүцдэг тэр гэрлэлтийг бүлээн зөвшөөрөхгүй зөвшөөрөхийг эсэргүүцдэг тэр аргумент бол бас нэг тийм логиктой бол санагдахгүй байна. Би одоо энэ ижил хүйсийн гэрлэлтийн талаар цогцолтол би болсноос үүдэд ямар ямар одоо хөгжил твшил нийгэм гарч болох уу гэд нэг хальт уншиж ирсэн. Тэгээ миний мэдхээр бол адаглаад нөгөө өсвөр насны LGBT хүүхдүүд сэтгэл зүйн дэмжлэг бас аюу их авдаг тий. Оо бид нарыг байгаа гэдгийг хүмүүс мэдчихэ шүү. Бид нар бас гэрлэх хэрэгтэй юм байна. Би том болоод одоо хайртай хүнтэйгээ амьдарч болох нэ ч юм уу. Одоо яаж бас бодож болдог лах тий амиа орлох эрсдлүүд нь аюу буурсан энтергээд юм үтсэн. Тэгээ өөр бас ямар ямар сайн жишээнүүд гарч болох юм. Одоо жишээлбэл ийм байна л да. Гэр хосууд жишээлбэл одоо юу гэдэг нь тэ оюутан болоод ч юм уу ээж аавдаа гэр бүлтэй ингээ кам аут хийгээ өөрийгөө илэрхийлдэг тэнгууд өөчи одоо зарим хэцүү жишээнүүд байна л да. Ингээ чамтай одоо миний хүү биш ээ манай гэрээс яв гэдэг ч юм уу тэ. Тим одоо нэг тохиол миний сонсны гадаадд болсон тохиолдол одоо тэр болохоор багада оюутан болоод ээж аавдаа хилээд гэрээсээ хөөгдөөд тэрнээс хойш ер нь холбоо харилцаа тасарсан гэрийнхэнтэйгээ тэгээ хайртай хүнтэйгээ амьдраад бараг 20 жил амьдэрсэн. Тэгээд нэг 40 гарцсан байхдаа автын хосолд ороод команд ороод одоо жишээлбэл нөгөө ам руу гуурс залгаад ингээ өөрөө бол ингээ тархин хүчлтийн байдалд орсон. Тэгээд эмнэлэг дээр ингээ байхад бүр ингээ 2-3 сар команд байхад нь эмчнэр за цаашаа эмчилгээ байхгүй энэ хүний гуурсыг салгаад ингээ өхөөлөх үү эсвэл ингээ гуурсын залгаатайгаар одоо хичнээн жил сар болохынч мэддэггүй ингээ байлах уу гэд тэр бол маш өхөл амьдралын маш том шийдвэр. Энэ шийдвэрийг гаргах гэсэн чинь тухайн улсад энэ хоёр гей хосын гэрлэлтийг бүлээн зөвшөөрсөн хамтран амьдрагч ч юм уу гэрлэлэгчсэд гэсэн бүлээн зөвшөөрсөн ямар нэгэн хууль тогтоомж байгаагүй учраас тэр гуурсыг салгах уугүй юу тэр хүнийг өхүүлэх үү ингээ гуурстай нь хэвэрээ байлах уу гэдэг маш том шийдвэрийг 20 жил хамт амьдэрсэн хүн нь шийдвэр гаргах боломжгүй. Яагаад тэгэхээр эмнэлгийн зүгээс харахад хуулийн дагуу бол тэр хүн зүгээр л найзууд ямар ч хосууд биш гэр бүлийн гишүүн биш гишүүн гэж бүлээн зөвшөөрөв. Тэнгүүд эмнэлэг яасан бэ гэхээр аль 20 жилийн өмнө харилцан холбоо тасарсан ээж аав руу холбогдож ээж аав нь болохоор яг өмнөөс нь шийдвэр гаргах эрх нь хэвээрээ байсан. Тэгээ ээж аав нь холбогдож тэр шийдвэрийг гаргуулсан ээж аав нь бол гурсын салгыг гэл тэгсэн. Тэгэхэд бол тэр 20 жил сэтгэл зүрэх бүх юм аа цаг хугацаа залуунаас бүх юм аа зориулсан хайртай хос нь тэр тохиолдолд ямар ч ирэхэдлэхгүй ямар ч одоо өөрийнхөө байр суурийг илэрхийлэх боломжгүй оролцох боломжгүй тийм маш харамсалтай тохиолдол. Жишээлбэл ийм тохиол байгаа. Бас нэг жишээ гэх юм бол одоо манай Монголд ч байгаа тийм хамтран амьдарч байгаа гэр бүлийн гишүүд бол нийлээд одоо байрны лизингд орж болно тийм банкнаас зээл авч болно. Бивинийгээ зээлэн дээр батлан даагч гээд хамтраад гар юусыг зураа зээл авах боломжтой. Гэтэл одоо хэрвээ ижил хүйсийн хүмүүсийн гэрлэлтийг хүлээн зөвшөөрвөл хоёр одоо гей хос, хоёр лесбиян хос хамтраад банкнд орлогоо харуулад өөрсдийнхөө нэр дээр байрны зээлбэл манай одоо хэрэгжиж байгаа тийм 8% зээл моргежийн зээлэнд орох боломжтой. Бас тийм татвар хураамж өв залхамжлын бас асуудал байна. Тэгээ аль нэг нь асуурдаг. Тэнгүүд нөгөө хамт 20 30 жил амьдарч баялаг бүтээж үе төрөнд бүтээсэн хүмүүст нь хост нь насурсан хүнийх нь өв залхамжлах хөрөнгө нь ирэх ёстой. Гэтэл хэрвээ энэ нэжил үсийн хүмүүсийн гэрэлтийг хүлэн зөвшөөрөхгүй бол тий өв залхамжил одоо тэр хөрөнгө нь одоо хаамаг өөр хүмүүс рүү очих одоо харилцаа холбоо тасарсан 20 30 жилийн өмнө гэрээсээ хөөс ээж аавд нь очих юм. Гэтэл тэр насурсан хүний хүсэл зориг нь ээж аавдаа тэр хөрөнгө өгөх өгмөргүй байгаа шүү дээ. Мэдээж хайртай хүндээ үлдээж юм уу байтал. Иймэрхүү жишээнүүд бас гарч байна. Одоо юу гэдэг
гэрлэлт гэдэг чинь аюу юм том ойлголт те зүгээр хоёулаа хоорондоо бүгж зүгэд тэрний бичиг баримтыг авсан гэж ойлгож болохгүй нь биш те одоо тэрний цам маш том хүн болгоны үд тутмын амьдрал те хүл амьдралын шийдвэр ч юм уу илүү одоо нарийн зохицуул байдаг гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Би бас нэг тутул ойлголттой байсан л та за нэг одоо хүмүүс ярьдэж тайраал баталж байгаа нэг хэлбэр хүн хөтлөө одоо нөгөө хүнтэйгээ хамт байна гэсэн шийдвэрийг харуулж байгаа энэ төр гэж ойлгохтой. Гэтэл одоо цаана ийм том одоо хүн болгоны нийл хүсдэг амьдралаа босгох тийм л юм л болчих юм л та. Аа за одоогор ингээд ер нь бол LGBT хүмүүс гэрлэгт боломжгүй байгаа мэн тий. Тэгэд хууль энэ талын хууль одоо хэрэгжихэд тодорхой бас урт хугацаа шаардагдана. Тэр хүртэл хэрвээ саяны нөгөө бай болцшгүй нөхцөл байдлууд үүсэхэд бас ямар ямар юм аргууд байгаа вэ? Одоо шинэ би гэрээслэл бичих ч юм уу тий. Би одоо энэ хүнтэй амьдарч исэн. Одоо хэрвээ би ийм байдалд орох юм бол энэ хүнд энэ өмчө өгөрөө ч юм уу. Тийм арай өөр зохицуултууд байгаа юу? Тийм зохицуулт бол гаргаж болно. Манай яг одоогийн хүчин төгөл төр мөрдөгдөж байгаа үндсэн хууль болон гэр бүлийн тухай хуулинд бол үндсэн хуульд бол нөгөө гэр бүл нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцан зөвшөөрсөний үндсэн дээр одоо гэр бүл байна гэсэн тийм заалттай байгаа. Тэрнтэй нь уялдуулаад гэр бүлийн тухай хууль дээр нь бол эрэгтэй хүн нэг их нэртэй, эмэгтэй хүн нэг нөхөртэй байна гэд одоо миний хүсэл зоригоос үл хамааран би одоо эрэгтэй бол би зөвхөн эмэгтэй хүнтэй л гэрлэнэ гэд өмнө нь хуулиар надаас төрүүлээд ингээд шийдээд надад ингээд тулгцсан. Тэгэхээр би одоо эрэгтэй хүн тэгэхээр эрэгтэй хүнтэй гэрлэх боломжгүй тийм байгаа одоогийн гэр бүлийн тухай хуулиар. Тэр өв залхамжлын тухай бол иргэний хуулиар шийдэж байгаа. Өв залхамжлэл төр мэдээж гэрээслэл үлдээж болон тэр гэрээслэлийг одоогийн байдлаар LGBT хосын гэрлэлтийг манай хуулиар зөвшөөрөөгүй байгаа ч гэсэн мэдээж хамт амьдарч байгаа хайртай хүндээ хайртай хостоо гэрээслэл бичээд энэ одоо ямар нэгэн зүйл надад тохиолдох юм бол миний өмч хөрөнгийг энэ хүн авнаа гэд гэрээсэл үлдээх бол боломж байгаа. Хамгийн гол нь нэг асуудал нь юу байгаа гэхээр иргэний хуулинд нөгөө хууль ёсны өвлөгчд гээд гэрээслэлэр өвлөгч одоо тэр хосын хүн байгаа. Гэтэл хууль ёсны өвлөгч гээд одоо тэр хүний ээж аав эхнэр нөхөр эсвэл төрүүлсэн хүүхэд гээд заавал гэрээслэлээс үл хамааран тодорхой хувийн зайлшгүй авах ёстой тийм гэрээслэлд юу гэж заасанс үл шалтгаалаа зайлшгүй тодорхой хувийн хэмжээг авах ёстой тийм өвлөгчд байдаг. Тэр өвлөгчдөд заавал очихны дараа үлцэн хөрөнгө бол тэр гэрээслэлд дурдгдсан хайртай хосынх нь одоо өмчөд очих бол боломж байгаа. Тэгэхээр одоохондоо бол манад ингэжл зохицуулах бах. Тэгээд одоо ингээд зарим хүмүүс ярьдаг л да ингээд манад одоо манай нийгэм зөндөө асуудал байхад одоо юм ижил хүсийн хүмүүсийн гэрлэлд яриад байгаа. Энэ яг одоо тэргүй хэлжинд ярих хэрэгтэй юм юм уу? Манай нийгэм бэлэн биш байна. Арай болоогүй байна. Одоо хэдэн жилийн дараа яар гэдэг ч юм уу? Тиймэрхүү бас аргумент би сонсч ирсэн. Би бол энэтэй угаасаа санал нийлдэг. Яагаад гэхээр одоо нэг асуудал чухал нөгөө асуудал одоо арай чухал биш гэж нэгтэй гэж ялгах бол тийм яг нийгэм одоо аль болох бүх асуудлаа ярилцаад бүгдийг ингээд хилэлцээ шийдвэрлэх зам руу ороод явах хэвээр. Нийгэм бэлэн биш байна гэдэг хүлээх хизээч бэлэн болохгүй угаасаа тий. Тэрийг бид нэр активистууд хүмүүс хүний эрхийн төлөө тэмцэж байгаа хүмүүс активистууд банг ярьж хилж хилэлцүүлж мэдээ зөв мэдээлэл түгээж ижил нийгмийн бэлтнүүхээс бэлэн болно гэж хүлээгээд ингээд суул угаасаа тэгж бэлэн болсон хүлээсэн нийгэм одоо бий бол гадаадын улс орнууд ч гэсэн мэдхгүй одоо энэ Тайванд сая гэрлэл Азад анх жишээ болоод батлагдсан тэр энэ ижил хүсийн гэрлэлтийн тухай хуулийн тухайд ярих юм бол бүр 97 оноос эхлээл тэр төрөөс байгуулан тэмцэж эхэлсэн ба нэг өдөр ингээл шийдэгдэл нэг өдөр өө батлыг баталчдаг юм биш. Маш олон жилийн хүмүүсийн нүрэх хөдөлмөр судалгаа хүмүүсийн цаг зав тэр маш их хүч хөдөлмөр зарцуулжсны үндсэн дээр хамгийн сүүлд гарч байгаа яг тод жишээ нь л болж байгаа болохоос шүү дээ. Олон жилийн тэмцэл бол зарцуулагдана. Тийм одоо LGBT ка хүмүүсийн нөхцөл байдал амьдрал нь ирээдүйд байдаггүй өнгөрсөн бас үлдчихээгүй яг одоо бид нэр амьдарч байгаа учраас өнөөдөр жишээ нь гэрлэмэр байгаа хүмүүс нь гэрлэх хэрэгтэй байгаа хгүй тий. Тэгэхээр нөгөө талаасаа LGBT хүмүүс бас шаардах хэрэгтэй. За шаардахгүй маа гэхдээ нөгөө сайн нийлдэг шиг нийгмийн бэлэн болгохын тулд
өөрийнхөө оршин байгааг бас харуулаад авах хэрэгтэй гэж би бол боддتي. Тэгээд сайн нөгөө гэрээслэлийн тухай би бас асуух гээд байна л та. Айгүй ингээл хэцүү тий солонгос кинон дээр хэцүү байдал дураал хийцэн юм шиг санагддаг байсан юм. Айгүй энгийн юм юм бэлээ штэ. Тэгэхээр одоо зүгээр л хүн нэг удаа гэрээслэлээ бичээл үлдээчихвэл зүгээр юм шиг байгаа нэ. Тэгэд яаж бичт юм бол хаана ханддгийг. Тэг ер нь бол гэрээслэлийг бичгээр үлдээд өөрийнхөө оршин сууж байгаа харьяа дүүргийн тойргийнх нь нотариатч дээр очоод батлуулаад хадгалуулаад ч юм уу тийм зарчмаар яадаг хадгалуулдаг. А манад бол бас нэг юм миний бодлоор бол энэ жоохон мухар сүсэг талтай гэж би хардаг. Яг хүний итгэл үнэмшил рүү дайрж байгаа юм биш уучлаарай. Хүмүүс нөгөө гэрээслэл бичнэ гэхээр юм муу ёртойнтэй өглөө дуудаж байгаа юм тий. Ийм залуу үеж гэрээслэл бичээд тахтай яа гэдэг. Ингээд би бол тэрийг бол гэрээслэл надад бол хуульчийн хувьд би хүмүүст одоо ялангуяа залуу хүмүүст хоёр л юм их маш сайн хийгэрэй гэж зөвлөмөр өг. Нэгдүгээр гэрлэлтийн гэрээ гэрлэхээс гэрлж явах үед хосууд ямар үүрэгтэй байх вэ? Ямар тохиолдолд хоорондоо гэрлэлтэд цуцлах уу? Хүүхдээ яаж харах уу? Хандах уу гэдэг. Та бас Америкийн Hollywood юм кинон дээрээс харж исэн баг тий. Нэг удаа надтай орой олон заавал орсон байх ёстой чи юм ий гэсэн тиймэрхүү. Одоо энэ бол дэгстүүлсэн тийм заалт уу. Гэхдээ яг ингээд ирэх үүргээ гэрлэлт бол хоёр хүний харилцсан ойлголцож байгаа тийм ойлголцол учраас гэрээ гэрлэлтийн гэрээг гэрлэхээс өмнө заавал байгуулад ойлгомжтой болгонтэй хин ямар үүрэгтэй яах вэ хүү ямар тохиолдолд хин одоо чи намайг араар нь тавьсан бол тавьсан тогтоохдох юм бол би чамаас гэрлэлтэд цуцлуулна хүүхдээ үр дээрээ авна энэний төрөнгийг байрыг би үр дээрээ авна гэдэг ч юм уу те тийм үүрэг хариуцлага өндөржүүлсэн тийм гэрээ гэрлэлтийн гэрээ нэгдүгürt байгуулахын дээрөө хоёрдугаарт гэрээслэл бол ер нь л хүн болгон юу юмыг яаж мэдгүй те осол аваарын тэнд гарна гэрээслэлийг бол бас заавал ерэн жоохон нас явал өмч хөрөнгөтэй болол ирсэн л бол ер нь хийж явах хэрэгтэй баг. Дараа нь хүн нас урсны дараа нөгөө өмч хөрөнгө хуваах асуудал дээр маш их үлдчихэж байгаа хүмүүс мэдээж үржлүүлээд амьдран тэгээд бас эдийн засгийн асуудлууд байгаа. Тийм болохоор үлдсэн тэр эд хөрөнгийг хуваах дээр айгүй том асуудлууд зөндөө гардаг хамаатан садан их чахнар хоорондоо муудалцаа тангараг тасрах тохиолдол байдаг. Тэр тийм эвгүй байдал үүсгэхээс тийм муудалцаан тийм асуудал гарахаас зайлсхийж гэрээслэх бол бас заавал давхар хийжсэн дээр баха. Тэгээд гэрээслэлийн загварч байгаа машингийн тойргийнхоо юм аль нэг нотариат руу ороход угаасаа загвар нь бэлэн байгаа. Тэгээд зөвлөгөө аваад хийлгэхэд бол бүрэн боломжтой. Айгу үнтэй мэдээлэл байна. Тэгээд манайхан бас одоо юу гэдэг яг иймэрхүү нөхцөл байдлыг яриад хууль ярихаар ингээл бас л нөгөө сайн нэг шиг тий юу вэ ямар сони юм бэ гэл хол чимшиг дандаа муу юм яриад байгаа юм санагдаж магадгүй. Гэтэл айгүй ойр орчим их л байдаг л хгүй. Манай хамаатнууд ч гэсэн тэгчлээсэн. Бас л өмж хөрөнгө төр хэрүүл болохоо холбоо тасраад цагаан сараас цолохгүй болохгүй юм болдог. Тэгэхээр ер нь л ирээдүйдээ бэлэн л байж явал зүгээр юм бэлээ. Тий, тэр нь ер нь бол тэр ирээдүйн эрслээс хамгаалаад ер нь тэрийг бодож авахд л илүүдэхгүй байх гэж боддож байна. Би бас нэг юм одоо ижлүүсийн гэрлэлтэй холбоотойгоор дахиад нэг юм хэлэхэд би бас нэг нодин билүү нэг монгол хүнээс нэг тийм аргумент сонсч ирсэн. Өөрөө бол нэг дунд иргэн насны гей монгол эрэгтэй хүн байсан. Тэгээд энэ ижлүүсийн хүмүүсийн гэрлэлтийг зөвшөөрөх хэрэгтэй эсэх талаар энэ залуучууд уулзаад ярилцсаж байхад нэг өөрийнх нь санаа нь бол тэгжсэн. Энэ одоо манай гей залуус арай бэлэн болоогүй. Манай гей залуус чи ер нь одоо үерхэл нөхрөл нь айгүй хурдан солигдол айгүй олон үнтэй үерхэл ингээд тийм докторгүй тийм байж ийж яагаад юм гэрлэх вэ гэрлэх бол тэр бүр тэр дараагийн асуудал гих ч юм уу тиймэрхүү өнцгөр харсан одоо энэ бол тийм яг тэр хүний хувийн өрийн үзэл бодол л доо гэхдээ би бол энийг юу гэж харж байгаа вэ гэхээр тэр гэрлэхийг бол хувь хүн өөрөө шийдэх ёстой тий а гэрлэе гэд одоо бэлэн болоогүй залуу насандаа би гэрлэхэд арай бэлэн биш байна гэд окей болно одоо өөр хүмүүстэй үргэлж нөхөрлөөд туршлах урамтлуулаад хүнийг таньж мэдээ дараа нь гэрлэнэ гэд олон партнер солиод тэр бол хувийн сонголтын асуудал. А тийм учраас одоо энэ гей залуус гэрлэх эрхийг одоохонд өгөх болоогүй гэсэн агуулгаар тэр хүн хэлсэн байсан. Тэр нь бол би санал нийлэв. Яг тэр хүн гэрлэх заавал яг одоо гэрлэж байгаа биш. Гэрлэе гэж шийдвэр гаргахад тэр боломж нь хуулиар бэлэн олгогдсон байх ёстой байхгүй юу? Гэтэл тэр боломжийн нээлттэй орхих биш ингээд хуулиар ингээд одоохондоо хаацсан байх хэрэгтэй гэж тэр өөрөө тэр хүн болохоор өөрөө бас нөгөө LGBT community-ийн гишүүн мэсэн шүү дээ тийм болохоор бас
зөвхөн street хүмүүс гэлтгүй бас манай энэ community дотор өөрсдөө бас нөгөө ижил хүсийн гэрлэлтийг эсэргүүцсэн хүлэн зөвшөөрөхгүй бас тийм үзэл бодолтой хүмүүс байдаг юм байлээ. А тэр бол хувь хүний үзэл бодол, би тэрийг хүндэтгэн. А гэхдээ миний бодол бол энэ хувь яг нэг хүний тэгшэрхийн үүднээс зарчмаас харахад бол заавал байх ёстой, хүлэн зөвшөөрөх ёстой, хуулиар хүлэн зөвшөөрөх ёстой асуудал гэж харж байгаа. Тийм зөндөл бибиний үнэн ч хосууд байгаа. Хамт амьдралаа босгоод залуугаасаа хамт явцсан хосууд би ойл зөндөө мэднэ. А тэгэд юу гэлэхчлээ. А тийм. Тэг нөгөө талаас бол бүх нийгэмд бол ингээд гэрэлсэн хос гэдэг чинь зөвхөн эрэгтэй ба эмэгтэй биш юм байна. А харилцан зөвшөлтөөд би биэндээ хайртай амьдралаа босгохыг гэсэн хүн болгон гэрэлж болох юм байна гэсэн юм амар том хүний эрхийн мэдрэмж өгж байгаа байхгүй тий. Тэр талаас нь бас харуул их сонирхолтой. Тийм шүү дээ. Ер нь бол ингээд хоёр хүн хоорондоо хайрлаж дурлаа зөвшөөрөөд ингээд бит хоёрын л асуудал шүү дээ тэр гэрлэлт бол. Гэтэл бит хоёр ингээд хоорондоо санаа нэгдээд зөвшөөрөөд ингээд гэрлэе гэсэн чинь өөр хүмүүс өө та хоёрыг гэрлүүлэхгүй, та хоёр гэрлэх ирэхгүй гих одоо логикоор бодоод үзээд хар ухаанаар бодоод үтсэн ч гэсэн тэг хүний асуудал хөнгөнгөөс оролцож байгаа тийм юм. Одоо энэ ялангуяа энэ хуулийг эсэргүүцэж байгаа хүмүүсийн хувьд бол би тэгжлэлмээр байна. Яагаад энэ хоёр гей хосын гэрлэлт таны амьдралд нөлөөлөх гэж байгаа учраас та эсэргүүцэж байгаа юм бэ? Яг ямар шалтгаан байгаа юм бэ? Тэрийг бас гайхаад. Тийм тэр үнэхээр тийм үү? Одоо эсэргүүцэх шалтгаан байхгүй бол тийм энэ хуулийг бол зөвшөөрөх. За одоо ингээд ижил хүйсийн гэрлэлтийн тухай бас ерөнхий мэдээлэл өгцөн. Өөр яг Монгол улсад байгаа LGBT хүмүүстэй хамаатай хууль, эрх зүйн зохицуулалтуудын талаар ярих уу? За тэгье. Ер нь би бас нөгөө хаяа сайн дураараа ингээд хүмүүст хуулийн зөвлөгөө өгж байгаа ажлын бас цагаар. Тэгээ зарим хүмүүс манай энэ LGBT одоо community-ийн хүмүүс бас залгаад зөвлөгөө авдаг. Тэрний хийх одоо давтагдж байгаа асуудлууд нь хөдөлмөрийн харилцаатай холбоотой асуудал гэдэг. Одоо захирлын ч юм уу ажлынх нь ингээд өөрийг нь гей эсвэл лесбиан гэдгийг мэдээд ингээд ажил дээр нь тараачдаг гэсэн чинь захирлын манай компани юм ажиллаж байгаа юм уу бид нэр ажилуулмаргүй байна гэд ажлаас нь алдаг ч юм уу тэгэнгүүт нөгөө хүн маань өөрөө за хүн болгоо яг ингээд хуулийн төгс мэдлэгтэй байхаал. Гэхдээ ингээд нөгөө хүн маань бас хөдөлмөрийнхөө хувьд тогтомжийг сайн мэдгүйгээс болоо. За би үнэхээр л ингээд гэй учраас халагдах ёстой байж тэгээ цаашаа нөгөө асуудал үүсгэдэг ингээд хохироод үлдсэн тохиолдлууд гарсан тэр талаар бас надаас зөвлөгөө авсан. Одоогийн манай мөрдөгж байгаа хөдөлмөрийн тухай хуулиар бол ер нь хүнийг ажлаас халах маш сөөхөн тохиолдлууд байгаа. 5-6хан тохиолдол байгаа. Тэгээ тэрэн дээр бол яг хөдөлмөрийн гэрээнд заасан ноцтой зөрчлийг гаргасан эсвэл одоо байгууллагын нэгтлэн ч юм уу тэгээ өөрт нь тэр ажилтнанд итгэл үзүүлээд эд хөрөнгө ингээд өөрт нь эзэмшилт нь өгсөн байхад тэрийг одоо өөртөө хувьдаа завшдаг ч юм уу те. Эсвэл бүр үнэхээр эрүүл мэнд ур чадрын хувь тухайн ажлын байранд тэнцэхгүй шаардлага хангахгүй байгаа ч юм уу. Гэх мэд маш цөөхөн тохиолдолд ажлаас халагдах, ажлаас халах боломжтой. А бусад тохиолдолд бол жишээлбэл өөрийг нь LGBT хүн байснаар нь ажлаас халах юм бол угсаа одоогийн байгаа мөрдөгч хөдөлмөрийн хувь тогтоомж нь тогтоомжтой зөрчилдөж байгаа. Тийм болохоор шүүхэд хандаад өөрийнхөө тэр ажилгүй байсан үеийнхээ цалингаа нөхөж ахуулаад нийгмийн даатгалаа нөхөж тэмдэгт дээрээ төлөөлээд ингээд явах буцаад ажлын байрандаа эгүүлэн томилогдох боломж бол бүрэн байгаа гэж би харж байгаа. Ер нь LGBT байгаас болоод ажилласаа халагдчих юм бол хууль бус гэж үзээд заргалтаж бас болох юм биш үү? Тийм, ялах шүүхэд ёстой тийх ёстой. Гэхдээ бас нөгөө хүмүүс ингээд цаашаа шүүх рүү хандна гэхээр өөрийнх нь нөгөө бэлэнчиг баримжааны нээлттэй болоо тэгээ шүүх урал болон шүүгч мэднэ өмгөөлөгч аав нөгөө ажлынхын дарга газрын захирлч юм уу орно гэв бас тэр нөгөө ингээд өөрийнх нь хувийн амьдрал ингээд нийтэд нээлттэй болохоос бас эмээгээд бас цаашаа ханддгүү асуудал байдаг. Зарим нь бас үнэхээр би нэрээ гэй юм чинь үнэхээр I deserve this ч юм уу тэгээ эсвэл би яг ингээд халагдах ёстой байж гэд бас итгээд одоо тэр хүнд тэгж итгэтэл нь ингээд бас ялгуурлан гадуурсан байхгүй гэд тэгээд тэгж бас итгээд үлдсэн цаашаа энэ асуудлыг яг шудрах шүүхээр шүүлэх гээд явдаггүй тийм асуудлууд байдаг санагдсан. Гэхдээ бол миний өгц зөвлөгөө бол хэрвээ яг үнэхээр өөрийг чинь LGBT хүн байснаар нь ажлаас нь халж байгаа гэж өөрөө бүрэн итгэж байгаа бол заавал шүүхэд хандаж тэр хохирлоо багдуулж энэ одоогийн хүчин төгөлөөр мөрдөж байгаа хөдөлмөрийн хуулиар бол өөрийнхөө эрх ашгийг сэргээлгэх бүрэн боломжтой. Тийм тэгээд
чи шүүхийн өмнө ч юм уу хуулийн байгуулалтын өмнө заавал ч өөрийгөө LGBT гэж хэлэх эсвэл намайг ингэж үзээд халсан байна эн чинь буруу л гэж явах хэрэгтэй болохоос иш энэ нь үнэн үү үгүй юу гэдгийг тогтоох ерөөсөө шаардлагагүй тэгэхээр миний бодлоор бол хэрвээ чамаг одоо мэдүүлэг энэ төр авахта чи LGBT-ийн үнэн юм уу үгүй юм уу гэж асуувал хариулахгүй байх бүрэн хэрэгтэй ингэж асууж байгаа чинь бас хууль бус гэж хэлэх ёстой. Тэгээд энэ ингэж асууж байгаа миний LGBT хүн байх хэсэг нь энэ одоо хэргийн нөхцөл байдал ямар ч ач холбогдолгүй ямар ч юугүй намайг энэ LGBT хүн гэж намайг үзээд халж байгаа нүрэ хууль нь нийц чинь үгүй юу гэдэг дээр л анхаарлаа хандуулж асуулыг шийдэх ёстой бол гэсэн персонаас байх ёстой. Тад яг бас ийм зүйл тохиолдсон бол LGBT төв дээр ирээд баримтжуулалт хийлгэж болно, зөвлөгөө авч болно. А бид хэд бас цаашаа ингэж яг зөвлөгч юм уу энэ тал дээр илүү мэдлэгтэй хүмүүстэй холбож өгч болно. А нөгөө талаас би бас юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр ингэж тэмцэлдэж ч юм уу одоо хүмүүс юм уу гэдгээр заргалдаж явж байгаагаар нөгөө байгууллагын хүмүүсээ айгүй сайнаар мэдлэгжүүлээд тий сургаж байгаа байхгүй тий одоо юу гэдгийг оо яна хүний чинь ингэж бас дээрлэхэж болохгүй юм биш тий юу гэж ийм хууль байд юм байна бид нар чинь бас ингээ хуулийн дагуу явах ёстой юм байна гэдэг ойлголт авах учраас дараа дараагийн LGBT хүмүүстэй ийм аюулгүй ажлын байр бэлтэж өгч байгаа гэдэг талаас нь хараарэ. Нөгөө талаас гэрээ бас хийхэд айгүй чухал юм байна гэдгийг хэлэхгүй бол залуу хүмүүс гэрээ хийхгүй ажиллаад бас би их хогёртой юм шүү. Тийм, хөдөлмөрийн хуулиар бол байнгын ажлын байранд одоо тэр хүний байнгын ажлын байранд авч байгаа бол заавал гэрээ байгуулах ёстой. Хөдөлмөрийн гэрээ байгуулах ёстой тийм. Тэгээ хөдөлмөрийн гэрээ байгуулсны ач холбогдол нь юу вэ гэхээр тэр хөдөлмөрийн гэрээнд төр чинь гол гол нөхцөлүүдийг чинь дурдж байгаа. Ямар цалин авах юм, ямар ажлын байрны томилогдож байгаа, ямар ажил ирэх үүрэгтэй юм ингээд. Дараа нь ингээд хөдөлмөрийн гэрээнд чинь заагаагүй илүү өөр хэцүү хүнд ажил үүрэг шаардаад ингээд энийг хийх ёстой шүү дээ. Эсвэл ингээд гэрээ байгуулахгүйгээсээ болоод цахилан ч юм уу хий нэг менежмент те дураараа хүссэн юмаа хийлгээд энийг хий тэрийг хийгээд тэгж өөрийнхөө дур зоргоор аашлах тийм боломж гарах учраас заавал хөдөлмөрийн гэрээ байгуулад тэрэн дээрээ яг юу юу хийх ёстой ямар үүрэг хүлээсэн энэ ажлын байранд би одоо ямар ирэх үүрэгтэйгээр оролцож байгаа гэдгээ л сайн тодорхойлоод ажиллах ёстой. Би бас сонсч ирсэн ер нь гадуур ингээд гэрээ байгуулахгүй шууд ингээд амаараа тохироод ингээд явчихдаг ч юм уу тэгээд нөгөө дөнгөж сугуулт өсөд ажилд орж байгаа хүмүүс болохоор бас заа яах вэ тий цалин олох цалинтай газар орсон бас баярлалаа тэгээд одоо хүнд хэцүү нөхцөлд тэгээд явдаг бас асуудлууд байгаах. Тэгээд ийм хэрвээ ингээд хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй шууд ингээд амаараа төхрөө ингээд явчаа гэх юм бол заавал өө хөдөлмөрийн хуулиар харлаа хөдөлмөрийн гэрээ заавал байгуулах ёстой юм биштэй бичгээр байгуулах юм байна. Тэгээд тэрний ач холбогдол нь та нийгмийн даатгалд хамрагдана тий. Тэгээд нийгмийн даатгалд хамрагдсанаараа бусад одоо тэр эрүүл мэндийн даатгал, үйлдвэрлэлийн ослын даатгал, ажилгүйдлийн тэтгэмж гэх мэт бусад одоо нийгмийн халамжийн үйлчлэгийг авах хэрэгцээ нэгдэд явах учраас ач холбогдолтой шүү. Тэгээд жижиг сажиг ажил гэлтэхүү заавалчгүй гэрээ хийгээрээ аман гэрээ ч угаасаа хүчингүү эцээ эцтэйгэл хохирвол яасан муухай хүн бэ гээл өнгөрөхөөс цаашгүй юм бэ лээ. Дараа нь шүүх рүү яваад энэ хүн надад сар ажилуулчаа цалин өгсөнгөө гээд явхад хүртэл яг үнэхээр ажилласан юм уу ажилуулсан юм уу чамаа ямар ажил томилсан гээд нотлоход бас хэцүү нөгөө аман гэрээ амаар ингээд тохиролцоо явцсан болохоор тэг нөгөө хүн би чамааг аваагүй шүү дээ ажилуулаагүй шүү дээ юу яриад байгаа юм гэхэд бас а гэрээ байх юм бол тэг нөгөө захирлын гар үсгтээ томхтой он сартай өө та нам миний нэр байна таны гар үсэг байна ингээд та авсан одоо цалингаа өгөө надад өгөөгөө гээд цаашаа тий өөрийнхөө эрхээ хамгаалж гэсэн ачаал бололтой. За өнөөдөр ийм их мэдээллийг манай сонсогч төгсөнд маш их баярлаа. Тэгээд түрүүн хэлсэнчлэн зарим ийм их хуулиуд шинжилгдээд ч юм уу яригдаад явах үед та бүхэнд бас дор дор нь мэдээлэл өгье гэж байна. А бас хуулийн тухай асуултууд байвал илгээгээрээ улирал бүртээ бас яг хуулийн талаарх ойлголтуудыг та бүхэнд өгөх гээд хичээж байгаа шүү. За баярлалаа. За баярлалаа. Намайг үрж оролцуулсан ч гэсэн баярлалаа. Би энэ подкастыг ер нь л өөрөө нэлээд сонсдог. Тэгээ өөрөө ингээд оролцсон маань өөрөө надад маш нэр төрийн хэрэг байлаа. Баярлалаа. За дараагийн дугаараар уулзцай. Баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.